За, hi guys. Юу байцгаана даа. За, энэ удаагийн бичлэгээр хэдүүлээ Steal a Brainrot дээр хэдэн lucky block-нууд нээнэ. Нэг иймэрхүү хэдэн блокнууд нэ. Өмнөх admin abuse-аар би нэг орж орсон нэлээд гоё болсон admin abuse. Тэгээ нэг ийм хэд юм нэмэгдсэн. Энэ минь нэг одоо ингээд 300-аар нэг lucky block авч байгаа байхгүй юу candy-гээ та нар харж байгаа биз. Энэгээр нэг lucky block. Оо, энэ шинэ юм нэмэгдсэн биш. Энэ дүрийг өгөөд энийг авах юм биш үү, bros. Окей. Тэгэхээр энэ lucky block нэлээд гоё гайгүй дажгүй юмуд унах юм байлээ бас. Одоо бол 22 хийгээгүй байна за юу. Энийг хэдүүлээ нээнэ. Би та нарт admin abuse-аар рекорд хийсэн юм аа. Тэгээд 50 гэж бодож байгаа 50-гүй guys. Өмнөх admin abuse-ийн бичлэгийг тавьсан чинь copyright аваад лээ. Тэгэхээр тавихаа больсон. За энэ дээр бас train гээд нэмэгдсэн байгаа за юу вогон. Энэ вогон дээр суунгуут нөгөө нэг кинон дээр гардаг шиг нөгөө нэг Сантагийн base рүү очиж нөгөө эльф мэлф бэлгийг нь баглаж маглаад очдөг штэ. Тэр шиг за юу нэг өөрөө бэлгээ сонгоно за юу. Тэнгүүт л 10-ыг сонгоно. 10-аас тэгээд чи 150 секунд өгөхгүй. Тэрэнд амжиж чи бэлгнүүдээ сонгоно за юу. Тэгээ ямар ч 2 secret байгаа. 2 нөгөө нэг юу байдаг гэдэг лээ те, нөгөө нэг secret-ийн доор байдаг нэг баннер отроод байдаг шүү дээ. Тэд нар за юу. Тэнгүүт лээ candy-нүүд өгдөг за юу. Тэднээс сон угаасаа ингээд төрөөд идэг цаанаас ингээд. Тэгээ тэднээс чи баглаж өгснийг нь аваад Сантагийн сан дээр нь ачаад тэгээд угаасаа буцаж энэ дээр ирэнгүүт чи угаас дээгүүр ниссээр хагаад бэлгээ унагаагаа унагаагаа явчих. Тэгэл аван за юу. Тэнгүүт тэн дээр чи энд 300-аар lucky block авч байгаа бол чи тэнд очиод 200-аар авч болно. Тэр 200-аар авах нь гэхдээ бас хязгаартай. Одоо нэг event дээр чи нэг юм уу 3 эсвэл 2 моёр гэдэг нэг random за юу. Тэгээ авч болдог за юу. За за. За тэгээ lucky block задлаа да guys. Яа, за дээрээс эхэлж задлах уу да. Дээрээс л доош явдаг штэ тэгэхэд. Йоо. Энэ чинь сайн юм унаад guys, энэ чинь giveaway хийнэ за. Giveaway хийгээд. Яаж бүгдийг fuse хийгээд бүр сайн юм авах гэж үзнэ нэг. Хэрэггүй онс юмнуудаа. За за тэгээд задлаа да guys. За та коммент дээр аз аз гэж бичээрэй. Тэгээд like sub мартаваа guys. За эхнийх нь Ядаж secret унаад байгаарай. Ээ nice, ядаж secret. За одоо next. Яа. Яа, сая бүр яг л онон галтлаа да. Энэ бол гайгүй байлгүй. Тэгээ энэ сайн уу муу юу guys хэлээрэй. Тэгээд энэ баннер за энэ ч явах вэ. За next. Яа. За энэ талаас эхлэх нэг юм байна. За нээсэ. Өө энийг тэглээд. За secret. Энэ дотор хамгийн муу secret юм шиг байна. Яа. Йоо, панда. Яа, guys, сайн secret унах болов энэ нэг л эвгүй болсон. За, mutation гүг нь. Яа, сая бүр бараг унлаа штэ, уначихгүй дээ. За, golden. Яа, guys. Йоо. Яах вэ? Хоёр secret унагаалаа штэ. Гэтэ тэр нь онцоос унах боломжтой хамгийн муу нь. Яа, guys. Яах вэ? За, за яах вэ одоо тэгээ. Дардаг л байх та. Эсэ. Йоо, панда. Яа, за. Нээсэ. Йоо. За. Энэ дуусчээ, сүйрчээ guys. Олигтой юм авахгүй байна л даа. Яа, чанга бай шүү. Яа, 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 яа. Йоо. За, одоо хэд бол нарван ширхэг үлдлээ. Яах вэ, guys? Тийм сайн мунах болов. Энэ secret энэнтэй хамгийн сүүлд нээе да. Энэ хамгийн олон mutation-тэй. Taco, Snow энэ мэдэхгүй, энэ хоёр нь яадаг mutation. Би бол Ascension нэчи тэгээ mutation гог нэчи. Йоо. Йоо, ямар яг унах ч байгаа юм шиг боллоо, унахгүй юм те бүр. За, please. Эч нэг сайн нэг очихгүй юм байх та. Би бүр арай л хурдан нээгээд байна эсвэл. Йоо, энэ л унаадах ёо, яах вэ, яах. Яа яа. Гайгүй мунчаач, please. Та нар хаад like sub дараарай guys. Аз аз гэж бичиж байгаа үсттэй. Йоо. GG. Дуус дуус guys. Энэ яг юм авахаргүй болсон. Тэр. Яа, зэн Така Diamond хоёр мөт шүү дээ. Оноор өө би хамгийн их мөттэй нээчихсэн юм биш дээ. За, жиж. Йоо, за 3% үлдсэн. Яа. За, нүдэн аль нээдэг штэ. Нэг сахлал харъя та. За, энийг байхгүй те, унахгүй юу те. Nice, guys. Santa hotspot гэнэ. Энэ хэрвээ guys. Секундэнд 9 саяыг өгөх юм байна ёо. За. Энэ сүүлийн. За, 0.5% унах магадлалтай нь унаарай да. Гуйж байгаа шүү. За, яа яа яа. Яа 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 за за за. Тас тас guys. Яаж энэ secret-үүд нь сүүр хийчихэд өө минь нэг skip-лэх ирэх байгаа. Өө, энэ ихтэй бас дажгүй юм те. Дээрээс авъя дөө mutation. Хамгийн ихэнд энэ унахаар л ёо. За, ингээл secret оноод явчих юм байна даа л гэж бодсон шүү дээ. Hotspot хэрвээ guys хэлээрэй. Энэ W W U L guys. А энэ ч гайгүй юм juice тэгээд гараад ирвэл giveaway хийнэ за. Энд одоо тэгээд hotspot-ыг giveaway хийгээд хэрэг байна уу guys? Сайн юм мөн ч юм уу биш ч юм уу. Би бол тэр бол нэг сайн гэж бол бодохгүй л байна. Энэ juice гоё юм гарч ирэх үү? А энэ хо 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 сахур гэнэ энэ за энэ лавака пэсэ пресента энэ л унах юм байна л да. За, skip хийсэн guys. Тэр илээж энэ унаа гэж. За за guys. Энэ удаагийн бичлэг ингээд дуусгая. Тэгээ та нар Forge-ийнхоо дараагийн part-ыг үзмээр байвал guys. Like sub дараад хэлээрэй guys. Тэгээд мен чинь дараагийн бичлэгийг хурдан оруулах шүү за. Меншн like sub ер нь их муу яваад байгаа шүү. За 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 guys. Дараагийн бичлэгээр уулзлаа, түр баяртай..